Нэвтрүүлэг эхлэлчээний эсвэл телевизээр тэгэхээр манай нэвтрүүлэг шууд явагдаж байгаа. Өнөөдрийн манай зочноор Онм сангийн Тууцын дарга Дашторжийн Наранбаатар орлоо шинэ орой мэндүргий. За. Онм сан гэхээр одоо ямар учиртай энэ ямар ч хэсэг элэгний үйл ажиллагаатай холбоотой гэж хүмүүс ойлгоод байгаа. Онм гэдэг маань одоо элэгтэй ямар холбоотой үг вэ? Онм гэдэг нь элэгтэй холбоогүй л дээ энэ манай Буурлавын нэр байгаа юм. Аа манай Буурлав бол нэг л жирийн л малчин хүн байсан. Тэгээд гэхдээ хүний төлөө сэтгэлтэй хүн байсан. Тэгээ бид нар Буурлавын нэрээр энэ дурсгал зориулаад Онм сан гэдэг. Онм сан гэж байх үсэн тий. Аль аймгийн хүн бэ өөрөө? Аа би Говьтай аймгийн хүн. Говьтай аймгийн манай одоо угшил бол Чандман сүм юм. Чандман сүм. Хөөх өнөөдөр Говьтай ч өдөр өдрөө шүү дээ. Төрөн 1830 минутаас би хөгжлийн хөтөлбөр намын дарга Очиватын заяатай ярилцлага хийсэн. Тэгээд аль аймаг өгсөн чинь Говьтай аймгийн Дэгрих. Дэгрих гэж байна. Өнөөдөр Говьтай ч өдөр сайн мэдээ сонсож байгаа юм. Тэгэхээр элэгтэй холбоотой бүх хүмүүс наашаа суугаарай. Элэггүй хүн гэж байхгүй. Тэгэхээр Монголд элэгний өвчин бол маш их байгаа. Ялангуяа элгээр нас барж байгаа хүмүүсийн тав бол Монголд бол одоо дэлхийн дундчаас хамаагүй илүү байдаг. Араа толгой зөгч байгааг би мэдхгүй. Тэгэхээр хүн болгон наашаа суугаараа хүмүүст хэлээрэ өнөөдөр бид нэг цагийн турш элэгтэй холбоотой зүйл ярьнаа гэж бодож байгаа л да. Тэгэхээр Онм сан гэдэг бол за яг хуу элэгний үйл ажиллагаа явуулах одоо танаа өвөөгийн нэрээр нэрлсэн. Өвөөгийн хайртай ач хүү гэж үү? Аа би бол Буурлавтайгаа уулзж байгаагүй. Өө за. Тий. Намайг манай аавыг их сургууль цэрэгт байхад нас урчсан. Гэхдээ тий. Гэхдээ аавынхаа үгнээс л Буурлавынхаа тухай сонсоод Буурлаачтайгээ манай Буурлаач гэж сайхан өгшин байсан. Бид одоо манай миний 3 дүү байгаа. Бид дөрөвөө төсгсөн. Аа. Тэгээ тэр хүний тухай ярьж байгаа зүйлийг л сонсож л өсөд том болсон. Хөгшин одоо байгаа юу Буурлаач? Байхгүй. Манай Буурлаач намайг доктор хамгаалахаас 7 хоног өмнө бурхан болсон. Доктор хамгаалахаа. Тийм. Тэр дээрээс харж байгаа байлгүй дээ. Одоо бурхан шүтэн би сайн мэдхгүй ч гэсэн бас харж байгаа байх гэдэгт итгэдэг юм шүү дээ. Аа тийм яг би ч нэг шинэ толгойн хүн болох дээр зэрэг бурханд бол яг нэг ихтэй гэж хүний сүсгэлшрийг бол хүндэлнэ. Гэтэ өөртөө бол нэг ихтэй гэж юу яаж гаргаад тавьдгүү. Гэхдээ хүний түнд сайн сайхан зүйл хийж явах юм бол ерөөхдөө хүний үл болдгийм хаа гэдгийг бол ер нь ойлгодог л тийм л хүн. Өөрөө бол одоо 38 таа гэж бас харьцангуй залуу байна л да. Тэгээд сам байгуулад одоо бас элэг төв гэд байгуулсан тийм ээ. Одоо Улаанбаатар хотын нэг шин зам гэж хүмүүс яриад байдаг 13 орол байдаг элэг төв. Тэнд маш олон хүмүүс очиж үйлчлүүлж элэгээ үзүүлж байгаа. Тэгэхээр танаа Онм сангийн гол үйл ажиллагаа юу чиглэж байна? А Онм сангийн гол үйл ажиллагаа бол ерөнхийдөө боловсрол, эрүүл мэндийн салбарт энэ Монгол хүнд хэрэгтэй юм хийх гэсэн ийм зорилготой байгуулах. Мөнгө нь хаанаас гарах вэ? А мөнгө нь бол бид нар ерөнхийдөө голцоо баруун нас босгож байна да. А за гэхдээ бас өөрсдийнхөө хуримтлаас юм зарна. А тэгээд ер нь бол одоо судалгааны төслүүд янз бүрийн зүйл бичээ тэрнийг Монголд оруулж ирээд яг хуу ер нь бидний зорилго бол Монгол хүмүүсээсээ одоо хооронд нөгөө шуулж биш. Аль болох гадна талаас өөрийнхөө мэдлэг боловсролыг хэрэглээд татаж мөнгө татаж оруулж ирээд тэрнийг Монгол улсын Монгол хүний төлөө зарыг гэсэн ийм зорилготой ашиг юмс байгуулга. Та эмч хүн үү? А би эмч хүн биш. Аа. Би бол физикч хүн. Физикч. Их сургуулийн физикийн ангийг 99 онд төгссөн. Говьтай 10 жилээр төгсөөд. За. Тэгээд 2000 онд Purdue их сургууль гэж Америкийн. Юу нэг сургууль юм? Purdue. Purdue. За. Purdue. Тэр хаана байдаг сургууль вэ? Тэр бол юуны Америкийн нэгдсэн Индиана мужид байдгийн. Аа Chicago, Indianapolis гэх хоёр хотын дунд бий. Аа. Тийм тэр жижигхэн сургуулийн хот л даа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсад эрүү одоо энэ шинжлэх ухаан инженерингийн чиглэлээр бол одоо хамгийн тэргүүлэх сургуулиудын нэг тэнд 2005 он доктор хамгаалсан сургууль та сургууль тий. За ямар сэдвэр? А тэр болох тэр зэрэг энэ фотосинтезийн одоо процесс байдаг штэ. Фотосинтез. За нарны энергийг ургамлууд ургамлч одоо биоэнерги болгож штэ тий. А энэний тэр электронын шилжилт болоод энергийн шилжилтийн процессыг энэ хэд хурдан ийм лазерын туяа хэрглэж судалсан ийм судалгааны ажил байгаа. Тэгээд олон улсын олон сэтгүүлд том ажил хэвлүүлсэн. Тэгээд дараа нь
тэр нөгөө хэлүүлсэн болохоор Америкийн үндэсний эрүүл мэндийн хүрээлэн гэж Америкийн нийслэл Washington DC хотод байдаг. Тэнд 4 жил судлаачаар ажилласан. Тэрний дараа Америкийн Argonne National Laboratory гэж байгаа. Argonne үндэсний аавчлал. Тийм. Тэнд профессор 3 жил ажилласан. Тэгээд нийт Америкт ер нь хэдэн жил болсон байна? Америкч юм баг. За, ерөнхийдөө бол биш одоо бас 90 30 байгаа шүү дээ. Тийм, Америкт бол нэлээд их сурхтаа бол хэдэн жил сурсан. Сурхтаа бол ерөнхийдөө энэ чинь юу вэ? 6 жил сураад тэгээд сая сүүлд бас Stanford их сургууль гэж нэг үү. Stanford. Тийм, Stanford их сургууль гэдэг дэлхийн алдартай сургууль гэдэг да. Тэрний бизнесийн сургуулийг удирдлагын ухааны магистр гэдгээр төгссөн Монголын анхны хүн болсон хүн. Аа, диплом байгаа юм. Одоо биш орж ирсэн хүмүүс диплом байгаа юу гэж асуудаг. Арай авчирсан уу гэж асуудаг юм байна. Аа, өнөөдөр за ягаас хүртэлээс асуулаг. Одоо дөрөв сургууль төгссөн юм гэж диплом байгаа юу гэсэн байгаа л гэж. Тэгвэл одоо бас хаширлдаг болчиход байна шүү дээ, тийм ээ. За нэг зочин аваадахыг хоо. Байна уу? Аа, нөө. Аа, таныг сонсож байна. Аа, сайн байна уу? Оо, энэ анамгийн косоо. Арай минь төрлөө. За, баярлалаа. Сайн сайн байна уу та? Сайхан хавржиж байна уу? Аа, тэгээд миний хүү өгшил гэж юу гэсэн үү? Хатуу өгшилтэй. Баймастахан бас өгшилтэй байх уу? Тэгтээ тайлбар дэвнүү. Аа, би тэгж нарийн утга хэлээг юм аа. Зүгээр манай аав би бол Алтай Гоолтай аймагт төрсөн, тэнд өссөн. Алтай шорон дээр ямар ч үг байсан. Хүн болсон, тийм хүн, тийм болох дээр зэрэг тэрний гал тэгж хэлж байгаа юм. Манай аав, миний өвөг, эцэг, их энэ хүмүүс бол Гоолтай чандамны хүмүүс, тийм болох дээр зэрэг тэр чиглэлийн тэр нутгийн л хүн гэсэн утгатай хэлсэн юм. Сая өөрөө чи ингээд ярьж хахад мэдрэгч дээ л да. Вашингтон. Яг л American English-ээр тийм ярээд идэг. Профессор хийж хахад Америкт профессорыхад ер нь цалин хэд авчихсан бэ? Аа, за үз тэр чинь 92 сая доллар байсан жилийн. Жилийн 92 сая. Сард тэр чинь байгаар хэд болж байна? 12 таа байгаа. За тэр чинь нэг такси центр хасаад нэг ойролцоогоор юу яадаг юм аа? 6500 авцаадаг. Хөө Америкт бол хангалттай л мөнгө шүү дээ. Тийм тийм. Гэхдээ ийшээ ирэх ямар шаардлага байна? Тэнд чинь Америкт байгаа дэвэл нэг хэдэн жил ажиллахгүй гайгүй мөнгөтэй болох байсан юм шүү дээ. Үгүй тийм, яг хөө би тэнд Америкийн дунджаас дэж төвсөнд амьдарчсэн л дээ. Чикагод юга том байшин худалдаад авчихсан, амьдрал тогтчихсан байсан. Тийм. Гэхдээ яг хөө бас нэг ийм юм байна. Би үнэхээр тийм чадварлаг хүнд юм хийж чадхаар юм бол. Өөрийнхөө одоо зүгээр нэг тийм хувийнхаа эрх ашгийг бодоод бас угаад ийж бас болохгүй. Тийм, тэгээд ер нь бол хүнд би 2006 онд Францад нэг ажиллаар явжгаад нөгөө Америкийн визэ доктор хамгаалсны дараахан сунгаад сунгах гээд нэг ирсэн. Тэгээд тэр үед нөгөө уршин суух мох тийм аваагүй байсан. Тэгээд 2006 онд ирээд нэг сар 20 тонн хэртээ саацсан энэ Америкийн элчин сайдын яамны компьютер систем болохгүй болсон тэр. За. Тэгээ манай буурал ээж 2005 оны 12 сарын 5-нд нас орсон юм байна. Тэгээд тэр нь болох тэр бас миний хувьд бол 3 жил буурал ээждэг уулзалгүй байжгаад нас орчихсон. Тэгээд жоо харамсалтай. Тэний докторийн ажиллагаа дуусгах гээд 3 жилийн дотор доктор амгаалчихсан надад тэгээд. Тэгээд тэрний дараа ингээд ирээ нутгтаа ирээд тойроод яваад бас найз нөхдөгөө уулзаад хүмүүстэй уулзаад тэгээд 99 оны үйл 2000 оны үйл гараа явцсан хүн чинь 6 жил ч бас нэлээ урт хугацаа хүн л да. Яг урд нь өмнө нэг иржил байсан л да. 2001 онд ирээд нэлээ урт хугацаагаар байж байгаа юм. Тэгээ ингээ хүмүүсийн амьдралыг хараад, улс орны байдлыг хараад ингэж яхад бол ер нь юм хийх хэрэгтэй юм байна. Энэ зүгээр ингээд л өөрийнхөө хувийг бодоод ээж болохгүй юм байна гэсэн. Тэгээ яг тэр нөгөө манай гоолтач юм бол юу шүү дээ. Чөндөө аймгуу дундаа баг хамгийн хөгжил муутай нэг байгаа. Байгалийн нөхцөлийн хувьд хамгийн хүнд, хүйтэн, одоо мод ус муутай, ус муутай ингээд. Тэгээд яг хөө тэрэнд амьдарч байгаа хүмүүсийн нэг мөн чанар бол юу гэдэг вэ гэхээр хөдөлмөрч, бас нэгэн оюуны потенциал сайтай тийм эсвэл байд. Тийм, тэгээд бас энэ тэгээд бид нар чинь Монголоос гараад явхаараа яг Монгол дотроо бид нар гавалттай, харангай, овс гэж ингэж яриад байх тийм ээ. Чухамдаа Монголоос гараад явах Монгол хүн л байхгүй. Ойлгомжтой.
тийм болох дээр зэрэг Монголынхаа төлөө бас хүнд хэрэгтэй юм хийх хэрэгтэй гэсэн ийм бодлоо тэр өдөрч байсан. Америкт доктороо хийгээд профессороор ажиллаад хоёр дээр зугаа Стэнфордыг төгсөөд гоо Монголд ирэхэд амьдрал ямар харагдаж байна? Гаднаас ингээд онгоцны бодлоос буугаад ирэхэд монголчуудын амьдрал таны сэтгэлд хүрч байна уу? Үгүй ээ. Гэхдээ энэ хөрх хөрхгүй асуудал биш юм. Энэ бол миний төрж өссөн газар. Хичнээн мо мохоо байлаа ч гэсэн л төрсөн нутаг. Тийм болохоор тэр бол нөгөө энийг муу байгаа зүйлээ сайн болох ёстой болохоос биш. А бид нар өө ин манай Монгол ийм муу байна, тийм сайн байна, энд дэ биш. А яг хоёр нь бол бид нар ингээд одоо шил хэд юу хэм баруун Европтой ч юм уу Америктэй харьцуулаад бодвол бид нар чинь байгалийн эрс тис өөр амьсгалыг даваад манай байгаль одоо хүмүүс ингэж ярьдаг юм. Их сайхан байгальтай гэж. А байгалийн үед бол онгон тийм ээ хүний гар хүрээгүй ийм байгаль бол байна бидэрт. Газар нутаг том байна. А гэтээ тэр маань бас бид нар чинь бодит байдал дээр болохоор хүнд хүч рүү гохгүй. Чундаа бол монголчуудын амьдрал ахгүй биднэрийн одоо их өвөрмөц зүйл. А гэхдээ хүн амьдрах тийм сайхан газар уу бас биш. Яг нэг нэг үйлхэд бол одоо Улаанбаатар байна уу бид нар ингээ их хүйтэн замшлаар энэ нэг хүн төрөө зөвч залгаад байх шиг байна. За та шууд утсаар холбогдлоо асуултаа тавьж болно. Аа байна уу? А таны сонсч байна. Улаанбаатар баярлалаа хэлэх гэсэн юм аа. За баярлалаа. За тэгээд үүгчтэй тэгэхээр хүн болгон нааша сууж сувгаа битээ солиороо гэж хэлээ. Төрөөний нөгөө заяагийн хэлснээр сувгаа битээ солиороо гэдэг нөхөр их хурдлаар гарчаад одоо балаараад дээ гэж шиг биш. Ягаад гэхээр хүн болгон илэгтэй. Тэгэхээр бид нэвтрүүлгийн 2 дугаар хагасаас хүмүүс илүү сонирхоод ирэхээр илэгний талаар, илэгний тэр нөгөө интерферон, рибоверин, харвоны гэдэг иймийн талаар маш чухал зүйл ярих болохоор хүн болгон нааша суугаараа гэж дахиж хэлээ. Ягаад гэхээр Монголд илэгний өвчл маш их байгаа. Бурхан болоочдын тоогоор бид 100 мянган хүнд оногдох тоогоор дэлхийд бараг толгой зогсож байгаа байх. Тийм болохоор нэвтрүүлгийн 2 дугаар хагас буюу 15 минутын дараа бид маш чухал сэдв рүү гав буюу элэгний өвчлөлийн талаар ярих болноо. Ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгээр Оном сангийн Тууцын дарга Говалтаа уулд Аштаржи Наранбаатар оролцож байна. Дараагийн асуултаа асууя л да. Оном сангийн хойно гэдэг юм уу урд нь ямар нэгэн улс төрийн нам хүчин бий юу? Байхгүй. Та аль нэг намын гишүүн үү? Биш. Намд орохгүй юу? Намд орохгүй. Би улс төрт орохгүй. Ардсан намд орчих юм бол магадгүй сайхан дэмжиэд нөгөө элдөө бонд юм зөвнөөс хитэн цаасаа байтал тэнхтэй болоод явна шүү дээ. Гэхдээ ийм юм байна. Ийм Монгол хүмүүс одоо өдөрт 7 Монгол хүн элний хүчнээр асурч байна. Өдөрт 7 хүн. Тий. Цэвэр хилгээр. Цэвэр хилгээр. Тий. Монгол нийт нас оролт ерөөсө дангаар 15% бүрдүүлж байна. Тэгэхээр энэ бол нэг улс төрийн хүчний эсвэл нэг намын нэг удирдахч юм уу нэг хүний нэг байгууллагын асуудал биш юм байна. Энэ бол Монголын асуудал. Энийг бид нэг Монгол болоод одоо хоорондоо нэгдээд ингэ шийдэх хэрэгтэй. Харамсалтай нь манай Монгол хүмүүсийн нэг муу тал нь магадгүй бидний тэр одоо энэ нүүдэлчин соёлохтой хамаатай байх. Хоорондоо хамтарч ажиллаж чаддаг. Энэ одоо хамгийн муу. Хоорондоо хамтарч ажиллаж чаддаг. Энэ бол одоо бид нар бол энийг одоо бүхэл зүйл дээр мэдэрч байгаа. Хятад бол хоорондоо маш ихтэй нэртэй байдаг. Монгол хүн ч одоо тэгээ яах вэ? Сахалтын цааныг айлтаа тэгээд ахトゥутгаа бол одоо жилдээ нэг одоо уулздаг бол ихэн болчиход байна. Хөдөө аймагт явж байгаа бол тэгээд энэ бидний төрлөх зам болов. Тий, энэ ихтэй юу юм шиг байна. Яг уу би ингээд харж яхад ерөөсөө бид нар ийм тэр нь бидний одоо чи чадвал би чадна. А ихтэй энэ их сайн уул нь бол сайн чанар бас. Тий. Гадагшаа гараад явхаараа бид нар яадаг хөхтэй зэрэг бас тэмцээд ингээд бид нар чи цөөхөн хүмүүс шүү дээ. 3 сая байна тийм ээ. Тэгсэн гэрнээ их чадварлаг явдаг. А энэ бол бидний сайн. Гэхдээ дотроо орж ирээд хинхнийхээ хийж байгаа ажлыг нэгнийхээ хүлэн зөвшөөрөд. За энэ хүн үнэхээр энэ чиглэлээр болж байгаа юм байна. Энийг манлайлуулаад ингээд хамтраад ажиллая гэж. А яг би өөрөө биен дээр манлайлах хэрэгтэй гэж хэлж байгаа юм биш. Гэхдээ энэ асуудлыг шийдэх бүх мэдлэг, бүх зүйлүүд нь бид нар ямар ч үгээс өрнөлүүлээд холбоо хэлхээ энэ бүх зүйл нь бай. Ямар ч үгээс бодит үр дүнгуудад хүрчин. А энэн дээр хамтраад одоо тэр улс төрийн нам бол бид нарт ерөөсөө падли байх. Тэр ямар
чухамдаа Монгол хүний төлөө юм хийхгүй байвал тэр улс төр гэж нам гэж байгаад юу гэх юм. Оромсонд ямар нэгэн дарамт ирэхөө дээрээс манай намд исчээчээ тэгвэл Наранбаатар чамайг дэмжиж гэдэг юм уу төслийн мөнгө өмөрөн ч гэж тийм байх юм уу? Ер нь ерлгүй байх. Одоо бидний жишээлхэд одоо тодорхой хүмүүс бол жишээлхэд зөндөө л олон удаа мэрэгжлийн хяналтаар шалгуулна, янз янзын шалгалт их ирнэ. А ямар нэгэн зөвшөөрөл интеракцсан байвал тэр зөвшөөрлийг чинь хүчингүй болгоно гин. Энэ чинь хүн гэдэг юм чинь тийм ээ. Энэ чинь хүн Монгол хүн биш байгаа. Энэ бол хүн гэдэг юм чинь өөрийнхөө ашиг сонирхлыг хамгаалахын тулд юу ч хийдэг л юм л. А тэгээд тэр зүсмээ иймэрхүү манайх шиг нийгмийн доройтол нь одоо нэлээд их болцсон ийм газар бол асар их байна. А найруулагчаа тэгэхээр зургууд маань бэлэн болсон бол одоо өгч болох юм шиг байна. Бид нар үнцэн ярьсагтаа орон элегнийхээ талаар тэгэхээр найруулагчаа зургуудаа өгөрөө гэж хэлмээр байдаг. Таавал чинь элегний бол эмч биш юм байна. Биш. Физик ч юм. Америкт тэр тусмаа докторыг хамгаалсан тэгээд тэгвэл найруулагчаа зургуудаа өгөрөө гэж хэлмээр байна. За энийг зураг байна. Та энэ дээр тайлбарч өгөө. Энэ ямар утгатай зураг байна? Энэ улаан шугам нь энэ бол ерөөсө 100 мянган хүнд ногдох элгний хавдрын хорт хавдрын асуралтай байна. 100 мянган хүн. 100 мянган хүнд одоо жилд бол 100 мянган жилд бол дэлхийд нэг дунджаар 9 хүн насварч байгаа 100 мянган хүнд. Зөв бол улаан шугам нь. Улаан шугам. А Монгол улс болохоор энэс нэг 18 дахин их. 100 мянган хүнээс 70 хүн элгээр манайх явж байна. Явж байна. Манайх дэлхийд тасархай толгой зөхөж явж байна. Ерөөсө энэ бол ерөөсө байгаал бодит байдал. Тэг энийг бид нар чунда жирийн ард иргэд бол энийг хүнээр хилүүлдэг мэдэж байгаа. Бидний дунд тийм элгний хорт тавдраа нас бараагүй эсвэл элгний хатуурлаар нас бараагүй элгний өвчнгүү тийм монгол хүнийг олоход хэцүү. Одоо баг байхгүй. Байхгүй. Таван шалтгаан юу вэ? Энэ элэг яагаад монголчуудын элэг яагаад ингэ муудаад байна? Энэ ерөөсө шалтгаан нэг ингийн. Манай байгаль хортой доо биш. Бид нэр их мах идэхтэй юм биш. Энэ бол ерөөсө зөвхөн элгний вирусгээд энийг 3 вирус байл дарахг болдог. Б, С, Д гэх. За. Бидний тэр нэг шарлан гэж яриад штэ. Тий. Шарлан гэж яриад байгаа ч юм болохоор тэр А вирус байгаа. А, Е гэсэн 2 вирус байгаа. За. Зочмогоор өвдөөд тэр нь болохоор хоол ундаар дардаг. Энэ Б, С, Д болохоор зөвхөн цусаар. Аа. Зөвхөн цустай холбоотой зүйлээр тархна. За. А тэгээд энэ одоо 100 хүн насварлаа гэхэд 100 хүний 90 энэ вирусийн халдвартай байна. За мэдээч хэрэг вирусийн халдвартай байж байгаа дээр нь арх уух юм бол бүр гам шиг болж байгаа. Тэ мэ. Манайхч одоо монголчууд сайн арх уу. Тэгэхээр бид нар ч одоо юу вэ? Камбож, Чаддавар, хөгжил муута, Гамби гэх зэрэг Африкийн мартагдсан орн байна. Лаос одоо бас л ядруул орны нэг. Тэдрээс илүү монголчууд элгээр бурхан болж байна гэн. За найруулагчаа зарагийн зург нөхөө. Зарагийн зург дээр юу нэ элгтэй холбоотой энэ. Энэ болох дээр зэрэг одоо 2001 онд жишээлхэд элгний хорт тавдраа бид нэг 1200 1188 хүн насварч байсан байж тээ. Энэ бол манай эрүүл мэндийн спортын яамнаас гаргасан статистик жилдээ. Насралтаа тоолол гаргаж байгаа штэ. За. Одоо бид нэр 2012 онд 2013 14 сүүлийн жилүүдэд бол 1600 орчим болж байгаа. Яа. Чи ерөөсөө ингээд тасралтгүй өсөж байгаа байхгүй. 1600-365 тоогоорч одоо өдрийн төрний хэлдэг тооч гарах. А дээр нэмэгдээд эн чинь бол зөвхөн элгний хорт тавдраа. Дээр нэмэгдээд элгний хатуурл гэж байгаа нэг цироз гэдэг. За. Цирозо бид нар бол тоолч чаддаг байхгүй. Энд ороогүй гэсэн. Энд ороогүй гэсэн. Оо за. Энэ бол зөвхөн элгний хорт тавдар. Элгний хорт тавдраар л 3000 гаруй хүн насварч штэ. Тэрний чинь тал нь дангаараа элгний хорт тавдар. Дээр нэмэгдээд цироз гэхэр чинь нэг 1000 гаруй хүн болж байгаа. Ингээ 2600-365 таваахаар 7. Аимшгийн таа гарах юм. За нэг зочин аваадах. За таныг сонсч байгаа та шууд утсаар холбогдлоо. За сайн байна уу? Бидний сапуу тамарчсан баяр хүргэе. За баярлаа. Бас энэ арт түмнийхээ төлөө ингэж бас зүтгэж яваа танд баярлж байна. За баярлаа. За тэгээд одоо би нэг C вирустэй байсан ба одоо 24 сая гараад байсан. За. Тэгээд энэ хармоны гэдэг юм уух гэсэн 2 жилийн өмнөөс бүр 24 саятай байсан. Тэгэхээр нэг шинжилгээд яг имээ уудгийн даваа дээрээс 30 болсон байх юм. Аха. Та аль нэг юм чид үзүүлсэн чинь одоо уух хэрэггүй. Таны наас цогц сэж байгаа юм өөрөө эсвэл одоо ингээд уртаа очтлын чинь үү эсвэл би организм чинь одоо ингээд сайжирхаар эдрийг устдаад штеп чинь үү юм яах вэ? Би ойлголоо. Тэгээд нөгөө энэ уухаалчлаа. Одоо ингээд манай энэ инженерийн чинь одоо нэг юм асуудал байна. Тийм. Хүний бүр ингээд яг яах гэдэг юм мэдгэтүүлэхгүй явуулаад байдаг. Сайн тайлбар хийж өгдөггүй. Германд одоо бидний шинжилгээ хөтөлбөр ингээд за та энэ чигээрээ явуул. Хэдэн сарын дараа чи гэдэг юм бэ? Хэд хоногийн дараа асуурна гэдэг нь шууд хэлтийм байлээ. Аха.
Манай болохоор зэрэг яахч байгаа мэдгүй хэлж хэрэггүй үү наад үнтэй ортолцоо гэж юм уу ямар нэгэн хүнд өвчтэй байгаа яг ингээд хэлж хэрэггүй өөрт нь хэлж болохгүй шүү гэж явуулж байгаа өгсөнийхээ дараа яг юм бичтэй гэж. За би танаас нэг ганц асуулт асуугаа. Асуултыг нэг асуултанд хариулахын тулд та аль эмнэлэгт юу вирусээ тоолуулсан юм бэ? А аль эмнэлэгт вирусээ тоолуулсан сонсч байна уу? Happy Veritas too. Happy Veritas tolusimo. За Happy Veritas нөгөө тийм хагас автомат гэж оператор тоолдгийн. Тэгэхээр хагас автомат оператор тоолох төр ямар зүйл гардаг вөхөр яг хагас автомат гэдэг чинь нөгөө угаалгын машиныг хагас автомат гэж байдаг штэ. Дунд нь ингээд усаа шууд шахадаг уу та нэг дунд нь гараа оруулаад тийм яг л тийм процесс байгаа юм. Хүний гар ороод байдаг. А тийм болох төр зэрэг та бол бүрэн автомат юутай оператор тоолдог тийм газар очих. Та тэр нь болох төр одоо манай хавдарт өвчин судлалын үндэсний төв манай харьяа илэгний төв сонгодоо интермед. Хараа яг байр чинь хаана байх юм бэ? За би одоо байр юугаа сурчлаад байгаа хэрэг биш шүү энэ. Илэгний төв гээд энэ одоо нөгөө Натур худалдааны төвийн замын тэр нэг шин зам баригдсан шүү дээ. Одоо Хүүхдийн паркаас шин гүрний баруун талд. Тий, шин гүрний баруун талд байдгийн. Гэхдээ энэ юу? Та элэг цэг амэн гэсэн хаяг байгаа. Эсвэл Facebook дээр элгээ хайрлыг гээд Facebook-ийн пэйж байгаа. Тэрнээс ороод тэр манай энэ эрүүл мэндийн спортын яамнаас гаргасан 10 лабораторийн жагсаалт байгаа. Тэрний эхний 7 одоо бүрэн автомат машинаар тоолдог. Тэгээд тэр 7 лабораторийн ингээд нэрсэн жагсаацсан байж байгаа. Тэрнийг ороод үзээрэй. За. Тэгээд холбогдоор. Эргээд тэгээд холбогдоор. Аа тэгэхээр ер нь элэгний өвчтэй хүмүүс нь элэг цэгэмэндээ ороод мэдээлэл авч болох юм байна. Болно. Болно. Болох юм байна. Элэг цэгэмэндээ. Уу нэг найруулагчаа дараагийнхаа зургийг өгч болох юм байна. Бас боломжтой бол тэгэхээр элэгний талаар одоо физикчүүд ярих чинь би бас гайхаад байл дэнд чинь та элэгний талаар нь хэр мэдлэгтэй вэ? Энэ оном сан гэдгийг би гурван миний хоёр дүү байгаа юм. Бид гурван нийл байгуулсан юм. За. Наран жаргал, Даштаржийн наран жаргал гээд өөрөө Бээжингийн сургуулийн анагаах ухааны ангийг элэгний мэсслэр төгссөн. Кембрижэд, Кембриж нэг Америк, Англи алдартай Кембрижийн сургуульд очиж элэгний мэсслэр дадлага хийжсэн. За. Өөрөө neuroscience-аар тэгээ хятадын 3 дугаар эмнэлэгт бас элэгний мэсслэр ажиллаж байсан. Мэдрэлийн одоо neuroscience гэж одоо мэдрэлтийн энэ тарих судлалын чиглэлээр англ доктор хамгаас ийм эмэгтэй байгаа миний төрсөн дүү. Манай оном сангийн гүйцэтгэх захирал элэгний төвийн захирал ийм хүн ба. Энэ наран жаргал доктор маань болох төр ерөнхийдөө энэ бидний энэ эрүүл элэг хөтөлбөр гэдгийн хар зургийг гаргалцсан энэ чиглэлийн мэрэгжлийн зүйлийг хариуцсан хүн. Би бол ерөнхийдөө санхүүжилт одоо энэ олон улсын харилцаа За тэгээд энэ улс төр ийм зүйлүүдийн хийдгэл. За ойлголоо. Дараагийн нэг зочныг авчи танд 1 минутын хугацаа байна. Та 1 минут нь багтаад авах. Баа за урам дуга. За ойлголоо. Яг Монгол улс бол ерөөсөө энэ юустаа ерөөсөө жишээ бүх цэвэр улс Монголд байхгүй. Ерөөсөө огт хөндлөлтэйгүй хөлс Монголд байхгүй. Тийм учраас Монголоос ерөөсөө дэлхийн бүх хаадын 80% төрсөн. Тийм учраас дэлхийн 40,000 төр эзэн суусан хүмүүсийг энэ газар шороо улс маань төрүүлсэн багхгүй нэ. Тэгэхээр наад хүн чи одоо амьдрах үндсэн газар гэж яаж бас хажаарад байгаа нохш байна гэж. Тэгэхээр баг би хариул чаднаа. Шин гадаадын хүмүүс хэлдгийг Монгол үнэхээр сайхан төр онгон байгальтай ч гэлээ гэсэн хүний эрүүл мэндэд айгүй долоохон хувцаж явахгүй айгүй хэцүү. Бүгд үе мөчнөө өвчтэй болдог гэж ярьдаг тэрэ миний мэдхийл хөвд. Та яг үгүй хариулгаа сая хүний хэлсэн дээр. Гэхдээ яг хуу ийм байгаа юм л та. Монгол хүмүүс нэг нэгнийхээ үгийг хүлээцтэй ингээд төвчөртэй сонсох хэрэгтэй байна. За тийм. Гадагшаа гараад би юу гэж хэлээгөө хөвдө зэрэг Монгол нутагт хүн болж амьдрахад амьдрч чадахгүй гэж хэлээгөө. Хүн амьдрахгүй муухай нутаг гэж хэлээгөө. За. Би энэ усан дээр энэ газар шорон дээр хүн болоод өсөө төрөөд ийм сэтгэлгүй Монголын төлөө сэтгэлгүй байсан бол би тэрнийг хаяад явахгүй. Америкт амьдчих юм болох юм биш. Гэхдээ яг нийн үгүй хэлэхэд манай байгаль эрс тес ус уур амьсгалтай бид нар Монгол хүн бол үнэхээр байгалийн шалгараар амьдарч байгаа хүн мөн үү? А гэхдээ бид нар худлаа үнэн яриад өө бид нар 40,000 хааныг төрүүлсэн бид нар ийм мундаг бид нар ийм мундаг гэдээ ингээд худлаа цээжэд илдээж болохгүй. Энэ чинь бол
махтай хоол идэж чаддгүй Монгол зөндөл бий болсон шүү дээ. Тийм. Энэ буруу нь хинд вэ таны бодлоор? Яагаад Монгол орон энэ баян орон өнөөдөр энэ 26 жил тарин бүр амьдрал улам хэцүү болчих вэ? Яг нэг хэсэг сайхан амьдралтай улсууд байна. Тан шиг одоо ингээд өөрийнхөө чадлаар бор зүрхээрээ зүтгээд өндөр нарийн мэрэгчлээ болоод боловсрал баруун дэвсэн хүмүүс байдаг. Маш тэгж чадахгүй байна. Буруу нь хинд вэ? Тийм. Гэтэл яг боловсралтай болно, дипломтой болно гэдэг чинь мундаг болчихгоо шинж биш, тийм ээ. Тэр хаалга нээж өгдөг л болохоос хаалганы цааталд ороод асуудлыг шийдэх нь бол тэр хүний чадварын асуудал. Аа тэгээд сэтгэлийн асуудал бас. Аа Монгол чухамдаа бол 20-р зуунд, тийм ээ. 20-р зуунд Монгол улс үнэхээр өсөлттэй хөгжсөн. Үнэ. Бид нар одоо үнэхээр устж өгөө болох гэжсэн ард түмэн сэргээд сэргэн мандаад өдий зэрэгтэй болцсон байна. А бид нар байж байгаа бидний үг дээдс үнэхээр ухаантай чадварлаг улсууд учраас биднэрт тусгаар тогтнол энэ хилийн маргаангүй энэ Монгол гэж улсыг чинь дэлхийн түвшинд гаргаж ирээ тавьчихлаа. Одоо бид нар энийг өөрснөө арчаатайхан шиг байжгаад хүн амаа өсгөөд хүн Монгол хүн Монгол нутагта сайхан амьдарч болдог нөхцөл болцоог нь хангаад ингээд л явах хэрэгтэй. А 26 жил бид нар учиргүй ингээд бүр доош орсон бол байна уу? А хөгцсөн үү хөгцсөн. А гэхдээ бас буруу хандлагууд их байна. Одоо жишээлхэд сая ингээд нэгнийгээ бид нар ингээд чичилж дайрах. Нэгнийгээ дэндүү их худлаа өн шүүмжлэх бол одоо жишээлхэд бид нар яалаа шүү дээ. Социализмын үед бүх юм болохгүй байсан гэхэл ингээд манай ардчлалын нөхдүүд гарч ирчээл яриад байсан тийм ээ. Чухамдаа өмнөх үе очир зүггүй муулаад байгаа хүн бол тийм сайн хүн биш байдаг. Ойлгомжтой. За нэг зочныг авчий. За тань 1 минутын хугацаа байна. Таныг сонсож байна. Тань 1 минутын хугацаа байна. Асуултаа тавьж болно. За наад түвч ханас гараад ирсэн юм би нэгдүгээр. Хоёрдугаар цар амны сан гэж юуны сан юм бэ? За. Би сая холбогдоод наад түвч чинь нэг ихийн аль намын хүн бол таа оор тэгүр центрант сургууль сая төгсчих. Монголын ард түмэн бол та нар хоёр ялгарсан байж байгаа. Улаанбаатар хотын урд заавчлаа өнөөдөр бол улс төрних ярмааргүй байгаа. Тэгэхээр миний аав ээ чим. Тэгээ ярьсан юм яриад яг сая хүн сонирхож байгаа бол манай нэвтрүүлгийг давталтыг үзэж болно. Тэгэхээр найруулагчаа нөгөө үлдсэн зургуудаа өгвөл сайн байна гэж хэлмээрэн. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Оном сангийн Туучин дарга Дашторжийн Наранбаатар оролцож байгаа Говьтай аймгийн уугуул. Тэгэхээр Оном сан гэдэг бол элэгний энэ Монголд байгаа өвчлөлтээр бас их маш чухал ажил хийж байгаа сан. Одоо ингээд сүүлчийн 30 минутанд бид гол ярих зүйл рүүгээ орно. За энэ юг одоо та тайлбарлаж өгөх үү? За би их сайн хүний асуулт нь би нэг товчхон хэлэх зүйл хэлээ. Миний аав насаараа дунд сургуульд багш хийсэн математикийн багш хүн. Миний ээж 30 хэдэн жил эрүүл мэндийн салбарт сувлэгч хийсэн. Би нэг жирийн л Монгол айлын хүүхэд. Надад дарга зэрэг байхгүй. Одоо та бүхний хэлдгээр нөгөө доороо данхараадгүй дээрээ карангул хүн. За. Өөрийнхөө чадвараа тулгаа хоёуныхаа потенциалаар л яваад эдий зэрэгтэй хүрсэн. Монгол хүн говьтай ширүүн дээр төрчихөд дэлхийн том эрдэмтдтэй ном аялцаад профессор болоод явж болдгийн байна гэдгийг харуулсан хүн. Тийм болохоор надад бол энэ нэг яг хөө тэрийг л эмзэглэж хүлээж авах шаардлагагүй. За энэ зурган дээр санхүүгийн боломж байна уу гэж байна. За харбоны хэмтэй холбоотой юм. Энэ эрүүл мэндийн даатгалын сангийн орлого зарлагыг сүүлийн 5 жилээр харуулсан ийм тоон байна. За. За тэгэхээр зэрэг энэ шар нь болох тэрэ зэрэг манай эрүүл мэндийн даатгалын сангийн орлого. За. Орлого нь болохоор одоо 2015 онд жишээлхэд 250 орчим тэрбум төгрөг байсан байна, тийм үү? За. Тэгээд бид нэр зарсан нь бол 125 тэрбум төгрөг зарж. Тэгэж. За тэгэхээр үлдэгдэл нь бол 54.4 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байж. За. А 2014 онд 57.1, 2013 онд 83.3 тэрбум. За ингээд сүүлийн 5 жилээ тооцоход 11-аас 15 оныг оруулаад тооцоход бид нэр 281 тэрбум төгрөгийн одоо эрүүл мэндийн даатгалын үлдэгдэл нь юм байна шүү дээ. Тийм байна. За энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр одоо бид нэр ингээд бүх тооцоог нь хийгээд үзэхдээ эрүүл мэндийн одоо C вирусыг Монгол улсад 150 орчим мянган хүнийг эмчлээд идгээгээд ингээд устгахад 2020 он гэхэд. За. Устгахад биднэрт ойролцоогоор нэг 87 сая доллар буюу 170 орчим тэрбум төгрөг хэрэгтэй байна. Өнөөдөр мэдээлэл хангалттай байгаа юм байна шүү дээ. Тий, хангалттай байгаа байхгүй. Тэг яагаад одоо тэр харвоны өмийг даатгалаас өгөхгүй гэдэг юм. Гэхдээ харвоны өмийг яхаас өмнө нэг асууя л да. Энэ харвоны өмийг хэн анх Монголд оруулж ирсэн юм бэ? Одоо элэгний бэ? Гэхдээ C вирусын эсрэг одоо дэлхийд
одоо хамгийн сүүлд яригдж байгаа тэр интерферон рибавирины дараа хамгийн сүүлд чи олдтол энэ харвоны юм гэдэг. Харвоны эмийг тодорхой хэмжээгээр ухаар элэгний цэ вирусыг бүрэн устгах гэж нэгэд байгаа. Энэ эмийг Монголд эрүүл мэндийн яам оруулж ирээгүй. Та оруулж ирсэн, хэн оруулж ирсэн? Амар санаа гэдэг хүн бас би оруулж ирсэн гэж яриад байгаа. Арц намын гишүүн, иргэдийн хотын иргэдийн урлын төлөөлөгч. Тий, амар санаа. За бид энэ ажлыг бол 2012 оноос хойш би энэ нэг авгахыгаа 57-д нэлгний хавдар нас алдсан. Нэг авах маань 51-тэд байна. Агцах маань 51-тэд нас урсан. За. Миний иргэн тойронд гэхэд буурлаа маань нэлгний хавдар нас урсан. Миний хамгийн сайн найз одоо миний их сургуулийн анд маань элэгний БД вирусын халдвартай одоо ингэ дэлг натураа юм болсон. Тэр хүний ахын жишээлбэл 30 гэдэд ингэ нас орч ирсэн. Тэгэхээр одоо зөвхөн би ингэ гэрүүлээ ярихад манай гэрүүл жишээлхэд энэ элэгний арх их уудагтай ч юм уу эсвэл өвчнөд ийм биш юм. Ерөөсөө энэ бол зөвхөн энгийн жишээ. Монголын нэг бүгдэр юм. А тэгэд бид нар энэ 2001 оноос хойш энэний хөөцөлтөд манай аав 2001 оноос нэг оноос хойш бид манай тэр наах цах гом гэж хүмүүсэн шар гом гэж хүнсчтэй холбооны ерөнхийлөгч юм хүн байсан наах цах маань энэ хүн илгэний хавд хор давтраар оншлогдоод ингээд явгаад тэр хүнтэй одоо тусал дэмжиэд бид нар тэр хүн нэг л одоо авчих санаатай ингээд яваад байлаа. За тэгэд үнэхээр энэ илгэний өвчин гэдэг бол дийлддэггүй юм зүйл байсан. Аав маань C вирусын халдвартай, эйж мен C вирусын халдвартай. Ингээ явж явж бол юу болсон гэхээр 2006 онд тэрийг оншлуулсан. Аав ээж хоёроо одоо аврахал юм болж хөрсөн байна. Тэгээ энэ бид нэр зүгээр нэг өглөө босоод л ингээ гараад ирсэн зүйл биш. Энийг бид нэр сүүлийн 10 хэдэн жил хөөцөлдөөд анх удаага би аавыгаа Northwestern их сургуулийн Чикагод байдаг тэнд профессор гэж явах та. Тэнд аваачиж эмчилүүлээд миний аав Telperavir, Peg Interferon, Ribavirin гэж энэ гурван эмээр эмчилүүлээд 6 сар болоод идэгсэн анхны хүн. Бид нэр 12 жилд анхудаага энэ илэгний C вирус гэдгийг ялсан одоо түүхэн тэр 12 онд. Тэгээд энэнийг би Монгол төмөнд хүргье. Зүгээр би одоо өөрийнхөө мэдлэг боловсрыг хэрэглээд аавыгаа эмчлээд яачихгүй ш бас хүнд авчирч хүмүүст хүргье гэд энэ ажлыг манай дүү Наран жаргал доктор битээр 12 онд анх хар зургийг нь гаргаад ажиллаад гаргаж ирээд бүх зүйлүүдийн судалгааг нь хийгээд илгэний БЦ вирус, Д вирусын тархалтын судалгааг Монгол улсад анхудаага 2003 онд анх сүүлийнх нь хийгдсэн байдэг. 13 онд бид нар 10 жилийн дараа Монгол улсад энэ судалгааг нь хийгээд хуваараа бид нар Канадаас мөнгө нь усгоод ингэж оруулж ирэх хийгээд тэгээ ономсан бас тодорхой санхүүжилттэй хийгээд ингэж судалгааг нь хийгээд энэ дээр үндэслэл гаргаад ирсэн. За тэгээ яг хуу энэ судалгааныхаа үр дүн 14 оны 3 сарын 25-нд бид нар нийт эрдэмтдээ цуглуулад ингээд тавьсан юм. Тэр цуглуулад тавихад би тэр амар санаа гэж одоо дид сайд байгаа. Жадгийн амар санаа гэж эрүүл мэндийн дид сайд байсан. Найрлагч шиг дараагийн зургуудаа өгөөрөө. Тэр зургууд тэр хүнийг өрөөд би ингээд энэ зүйл хийсэн юм байна. Тэгээ энэ бол жишээлхэд амар санаа дид сайд одоо намайг тэр Stanford X сургууль байж ах үед 2014 оны 4 сард очсон зураг л да. Та энд байна уу? Энд байна. Тий одоо энд манай тэр одоо Сан Францискогийн хавьд ажиллаж байгаа Бэрия гэж ярьдаг. Тэнд ажиллаж амьдарч байгаа эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа хүмүүсийг би Stanford X сургууль дээр авчираад амар санаа сайттай уулзалт зохион байгуулсан юм. За. Ингээд тэр үеийн зураг байна. За энэ бол тэр одоо битэрийн дундалцчих жоо амар санаа дид сайд энэ болох терэ гилэд гэж компани дээр амар санаа сайдыг би аваачиж уулзуулад одоо гилэд гэдэг нь одоо нэг харвоны эмийг үйлдвэрлэж байгаа компани тийм үйлдвэрлэж байгаа компани энэний тэр яг миний хажууд зогсож байгаа тэр хар бижэктэй хүн бол Грег Алтн гэдэг Stanford X сургуулийн хуулийн сургуулийг төгссөн юм хүн байна. Гастк байгаа хүн үү тийм гастк байгаа хүн тийм зангиаг байгаа хүн таавал тэр шар гастк тийм би тэр шар зангиатай а тэгээ тэр амар санаа сайд болох терэ зэрэг тэр нэг улаан зангиатай за тэр цагаан бижэктэй эмэгтэй хүний хажууд зогсож байгаа болох тэр манай ерөнхий консул Сан Франциско дахь Монгол улсын ерөнхий консулын газрын консул ерөнхий консул анх баяр байна. Аа нэмд орж юм уу? Нэмд орж гүшүүний анх. За тийм байна. За ингээд манай консулын хүн зургийг авсан юм. Тэгээ бид нар нэмд орж анх баяр Амар Санаа, Наранбаатар за бас манай консул ажилт ингээд дөрвөн хүн очиж уулзаад эннээс өмнө бид нар тэр одоо нэг сафосфор гэдэг байгаа энэ биш үү? Энийг $300 болгоод 900-аар Монгол улс сафосфор юу гэнэ тэрийг товч өмөрсөн аа. Сафосфор гэдэг чинь одоо нэг харвоны гэж байна шүү дээ. Харвоны юм. Харвоны чинь болохоор хоёр юмээс бүрдсэн юм байна. За. Сафосфор ледипсвер гэдэг. За. Сафосфор гэдэг нь бол шинжлэх ухааны үнэхээр гайхалтай бололт багхгүй юу? Энэ генийн төвшөнд ажилладаг юм байна. Вирусийн генийн таслан зогсоодаг одоо тэр нэг үржилийн зогсоод. Аа тэгээд энэ тэр эмдэр энэ хоёр эмийг
За нэг нь болохоор эхлээд тэр чинь совалди, софос үер гээд гарлаа штэ. Бид нар чинь нэг бүртгэх гээ нэг боо юм асуудал болоод амар санаа одуу сайд хоёр чоорондоо хэрэлдээд л ингээд боо юм боллоо. Тэгээд нөгөө 1800-900 гэсэн яриа гарсан штэ. За 900 гэдэг нь бол сарын хэрэгцээ 900, 3 сараар эмчилгээ хийх нь $900 гэдгийг манай амар санаа дэд цай чинд ирээд одоо улс төрч хүн чинь 1800 гэж зарлаад асуудал үүсгэсэн шүү дээ. Дандаас нь юм хэлсэн. Дандаас нь тийм. Аа тэгээд удуу сайттайгаа тэр маргаан бий болоод бид нар гэлэдийн хүмүүсийг авчираад 6 сард ингээд уулзалт хийгээд хүмүүстэй явуулахд удуу сайттай уулзуулахгүй өөрөө орж ирж уулзаад тийм ээ дахиж уулзаад ингээд бүх асуудал болоод энэ нь явж явж ямар асуудал хүргэсэн бэхтэй зэрэг. Энийг тэр хэн оруулж ирсэн хэн ийм гавьяатай гэдэг нь олчхонда асуудал биш байгаа юм. Ярэг нь хийгээд анх энэ Монгол улсад ийм хэрэгтэй байна гэж явж ирсэн хүмүүс яхахгүй би өөр. Би сэтгэлч хүний хувьд мэднээр юм. Тэгэхээр та энэ харвааны юмыг Монголд оруулж ирсэн хамгийн гол бүх юм хэлсэн хүмүүс гэж ойлгож байна. Би бол оруулж ир зардаг хүн биш тийм ээ. Манайх оном сан жишээлхэд ийм зараад иммийн ашиг олдог байгуулах биш. Бид нар бол тусдаа тэрнийг Омбол гэж компани хийж байгаа. Гэхдээ Монгол улсад ингэж оруулж ирээд хийх хэрэгцээтэй байна. Хямдрах нь. Омбол. Омбол гэдэг нь бол а тэр нь тэр бол одоо иммийн гэсэн ч оруулж ирж байгаа. Тэр бол чумдаа тэр компани асуудал бол биш байгаа. Монгол улсад л одоо бид нэг ихе тогтолцоо буруу учраас им зардаг компаниг мундаг гэж удаад байгаа болохоос биш. Ер нь жоохон шудраг байсан юм бол энэ юм бол алицээ ороод ирж болох байсан байх. Болох байсан. Бид нар $400 гэдгийг одоо бол төрийн өөрөөр чи харуулж ирсэн одоо Монголд 281 тэрбум төгрөг бол эрүүл мэндийн даатгалын үлдэгдэл байхад өөрө төрөө хэл 2020 он хүртэлх одоо бүх сервистэй хүмүүс үнийг улсаас үнгүүгээр одоо даахад зөв гэдэг лээ. Яг бид нар 80% даагаад хийхэд гэж байгаа. 80% даагаад 20% хүн одоо эрүүл мэндийнхэн хүн өөрөө юмг зарсан. $400 чинь 80% гэдэг маань хэд болж байна? Аа гэхдээ $400-оор бид нар имийн үн буурна. Одоо буурсан байгаа шүү дээ. Одоо буурсан байна. Тийм. Ледвир гээд одоо имийн пиксийн шугамар ороод ирсэн. Тэрнийг бас бид нар тэр Майлан гэж компани нүрээд Монстер имийн пикстэй уулзуулаад имийн пикстэй хамтарч ажиллахаар болоод ингээд явсан. За гэхдээ зэрэг имийн үн бол буурна. Имийн үн бол бид нар одоо цаашаага сарын юм нь 150 ингээд 150 гэдэг ингээд одоо ийм хугацаа орчихсон одоо буураад явна. За нэг хүн залгаад байх шиг энэ төрөөс сонс нэг авчих. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За энэ их үр дүнтэй сайн нэвтрүүлэг байна. Тэгээ баярлж байна. Тэгээд хамгийн гол нь би энэ эрдэн намсраад өнө мөнөөр амьдарч хүнийг мэднэ. Хүмүүсийг бол мэднэ. Би өөрөө багш миний хүүч одоо юу гэдэг нь 10 үрэ халахгүй сурсан байдаг. Тэгэхээр ийм хүмүүсийг бол мэдж байна. Тэгээд ер нь бол тэр наран жаргал гэдэг доктортой очиж уулзах хүсэл байна. Тэгээд хаягаа нэг цохол дахиад хэлээд гэх нь үү? Та 7/13/2006 гэсэн утгаар нэвтрүүлэх баярлалаа. 7/13/2006 гэсэн утсаар яриад элэгний төвтэй холбогдож болно. Бас оном сангийн утас нь болохоор 7/12/2006. Оном сангийн байр бол одоо хуучнаар бол замын дэд удирдлагын нэвтрүүлгийн төгсгөлд оном самтай оном сангийн байранд очих юм эсвэл дээр элэгний төв ВЦ вирусын дээр харууны эмэнтээр яаж хинтэй холбогдох талаар бид нар яг нэвтрүүлгийн төгсгөлд бүгдэнд дахиад хэлэх та бүгд үзэгчд үзэг цаасаа бэлдээд байж байгаараа тэгэхээр үгүй ер нь бол тэгэхээр за яг амар санаа гэдэг хүнийг яг тэр хүн эрүүл мэндийн дэд сайд улс төрийн хүн өөрөө чин тэр хийсэмиг өөр дээр нялцах гэж оролцсон байна. За тэр яг орхи. За энэ чэ вирусын харвааны эмийг уухаар одоо үнэхээр идэгч байгаа нь энэ бол дэлхийд аир батлагдсан зүйл мөн үү? Энэ имээс гэдэг яг энэ бол имий. Эн имийг муу гэд үзэх муу гэд хэлэхдээ зэрэг хүмүүс бол бүгдөө цухтаагаад явж ирсэн үе саяхан. Аа бид нар оном сангийн эрдэмтэд бид нар бол эрдэмтэн хүмүүс. Нэг бид нарт докторийн зэрэгтэй одоо 7-8 хүн манай байгууллагад ажиллаж байна. За бид нар бол шинжилгээ ухааны эрдэмтэн хүмүүс учраас энэ яаж цаад процесс нь яг яаж ажилтгийг мэддэг учраас эн имийн ажиллах механизмыг мэдж байгаа учраас бид нар энийг баталгаатай хэлж байгаа. Аа эн имээс зөвхөн би одоо тэр Gilead гэж компани чинь сүүлийн 2 жилийн хугацаанд $35 тэрбум олчихдог. $35 тэрбум ганцхан юмээс шүү дээ. Ганцхан юмээс. Энийг 11.1 тэрбум доллар худалдаж авсан энэ юм. Ганцхан молекулыг. За. Бидний одоо нэг оюутлах энтер гэж ингэ том яриад тэр энэ биологийн бүтээгдэхүүн, биотехнологи гэдгийг гайхамшиг юм багхгүй. Ганцхан юм $35 тэрбум олоод одоо блокбастер буюу дэлхийн түүхэнд хамгийн их орлого олсон юм болчихоо. Яг түр их хүнтэй шүү дээ. Харвааны юм. Харвааны юм. Тийм. Ганцхан энэ юм.
А тэгэхээр зэрэг энийг Монгол улсад одоо ингээд хямдарч орж ирээд эн чинь бас цаанаа очих шалтгаантай ягаад хямдарсан тийм ээ? Ягаад хямдарч өнөхөр одоо 3 сарын курс эмчилгээ уу 28-ыг үржих нь 3 одоо 70 хэдэн ширхэг юм маань Америкт бол 90 хэдэн мянган доллар байдаг. За Германд ингээд нийтээс харж байхад бол 28,100 евро гэж хэлээ нэг сарынх нь 28 ширхэг юм. Ягаад Монголд ингэж асар их хямд өгч байна? Энэ ерөөсө цаанаа очих бодит очих шалтгаантай байна. Доохын вирусдэр ими хүндэр үн байгаад барууны орнуудад одоо жишээлхэд чухамдаа бол энэ имийн компаниуд чинь энэ хөгжил буурт орнуудаас чухамдаа ашиг олох гэж ирж байгаа биш үхгүй. Өөрснийхөө одоо ашиг олдог юунууд зах зээлүүд нь бол Америкийн нэгэн цус Европ энэ Австрал ингээд нэг юм уу гэдэг юм. Америкийн нэгэн цусаас л хэл тэр 35 тэр бумынхаа баг ихэнхийг дэнчээс олж байгаа. Яг тэгэхээр 84 ширхэг юм уу? 1 ширхэг юм нь 1000 доллар. Хармони бол дахиад илүү үнэтэй бүр. Тэр нөгөө сопос үер чи 1000 доллар. Дээр нь нэмээд нөгөө лидипсвэрэ нэмэхтэр ингээд 92 илүү үнэтэй. Хармони илүү үнэтэй 92,000 доллар шүү дээ. Америкийн үн. За гэхдээ энэ тэгтээ зэрэг энэний чинь нөгөө эмийн компаниудыг шүүмжилж байгаа хөхгүй дэлхийн даяар. Одоо ингээд хүний амийг аварч болдог ийм ийм бүтээчхэд за хэрэгцээтэй хүмүүс нөхөхгүй байна. Энэ ядуу орны улсуу чи яаж авах юм бэ гэж. За ингээдтер зэрэг тэр доох тэр програм хэрэгцсэн юм байна. Одоо тэр Грег Алтн гэ бий зургийг үзүүлээ шүү дээ. Тэр хүн жишээлхэд доохын вирусын эмийг буулгахт гол үр гүйцэтгэсэн хүмүүсийн нэг. За а тэгэд энэ С вирус энэ илэгний С вирусын эмчилгээнд яг энэ доохын вирусийнхаа эмийг бууруулсан туршлагаа хэрэглээд а тэгээ шууд өгсөн байхгүй а тэгээ бас нэг өөр шалтгаан байгаа юм чинь бодит бас бизнесийн шалтгаан байна. Юу хэвчээ зэрэг энтхэг Бразил хятад гэдэг ийм нөгөө том үйлдвэрлэгч орнууд бол нөгөө патентийг өгдөг байхгүй. А одоо шилхэд энтхэг бол патентийг өгөө гэж Арбаныг. А тэгэхдээ зэрэг яад гүөхөр патентгүйгээр шууд үйлдвэрлээд эхэлдэг. Энэ энтхэгийн компаниуд. Тэгэхдээ тэрний Gilead гэж компани одоо энэ Merck энэ бүх компаниуча BMS гэдэг энэ компаниуд хамгаалаад юу гэж байгаа юм хэрэг за та нар бид нар шууд технологи шилжүүлчихье та нарт энэ нэмийг ингэж ингэж хийж өгдөг юм юм байдгийг энийг заагаад өгчий. Тэртээ тэргүүд бид нар шиг мэдэн шүү дээ энэ чинь хими том юм байж байгаа юм чинь. Аа тэгчээд за та нар энэ бид нар бол энэ хөгжилт борнтой 90 гэдэг оронд юм уу одоо BMS бол 100 гэдэг оронд ийм үнээр зарая. Тэгвэл нөгөө юу та зүнийн заагаад өгч байгаа хгүй одоо тэр Harmony-гийн 400 доллар гэдэг ч юм бол та зүүн. А тэгээ ерөнхий нэршлийн ийм үйлдвэрлэдэг энэ дэлхийн том компаниуд ч хоорондоо өрсөлдөд имийн нь одоо ингээд очиж сайн маш сайн буурч байгаа. Аа. Маш их буурч байгаа. За. Тийм. Тэгэхээр тэгээ бууруулад одоо энэ өвчтөе зовлонтой дэлхийд аяар байгаа 400 сая хүнийг одоо дэлхийд 400 сая хүн цэвэр шүү дээ. Ц вирусын тоо бол ойролцоогоор 150 сая, Б вирус 250 гэж ингээд 400 сая хүн байна. За, нэг зочин авчлаа таныг сонсож байна. Таныг сонсож байна. Яс. Сайн уртынтай сайхан өдрүүд болж байна. За баярлалаа. Асуумаа танд хэлсэн юм. Тандааны чухал хүмүүсээр ярилцдаг байсан. Манай төлөвийн хамт олон баярлалаа хүргэе. За баярлалаа. Та манай зочтойс асуувал сайн байна. Махтай зүйл сайхан гэхдээ цаг бага байгаа шүү. Үн зөв. Үнэ өшөөтэйг нь юу шалтгаантай хэвээр болцоо байх хэвээр хамгийн бухам ойлголоо бид нар ажиллаж байгаа одоо жишээл энэ одоо манай сэргэлэн профессор гээд илэг шилжүүлэлт суулгах үндэсний багийн 1-р эмнэлэг дээр байгаа одоо нэг ганц баг байгаа шүү дээ. Тэрний сэргэлэн профессор бол бид нарт юу гэсэн хүсэл тавиад байгаа гэхээр энэ HEPABIC гэдэг илэгний хавдартай илэгний илэг шилжүүлэлт суулгах суулсуудад их үнэтэй хийдэг нэг тун 350 долларын үнэтэй ийм тариа байдаг юм. За. Энийг жишээлхэд тав хүн хямдруулах юм бол ажиллагаа зохион байгуулаач гэдэг. Тэгээ бид нар ганц нэг компаниудаа холбогдоод ингээд ажил бол явах нь явж байна. Гэхдээ нөгөө бид нар чинь бас нэг тийм олон хүнтэй баг биш л дээ. Манай чи сан дээр бол нэг 15 хүн, илэгний төвдэр дахиад нэг 10 гаруй хүн гэдэг 30-аад хүний баг ажиллаж байгаа. Тэгэхээр нөгөө өдөрт чи 24 цагтай тэгээд манай улс чинь бас ажил хийхэд олон саад бэрхшээлүүд байна. Тэгээд энэнийгээ хийхин тулд нэг ажлаа бас нэг лэлээ гайгүй сайн хийчихэд явчих санаатай.
ингээд бусад чиглэлүүд бол нэг тийм нэг анхаарал тавьж чадахгүй байна. Гэхдээ удахгүй бид нар энэ бас тархины цус харуулт гээд Монголын одоо үнэхээр энэ зүрх суцны өвчний гол насралтыг бүрдүүлдэг. Энэ чиглэлээр бас удахгүй ажиллах эхэлнэ. Аа энэ илэгшилжүүлэн суулгах хүмүүсийн тэр хебабигийг хямдруулах тал дээр бас яриа хэлцээр хийгдэж байна. Энэ илэгний C вирусын одоо эмийг бол илэгний B вирусын бол бас бид нар бас хямдруулж чадсан шүү дээ. Одоо бол нэг халдвартын больницдэр очоод 15,000-аар 3 удаа тариулаад АБ-ийн эсрэг тэр бол вакцин тийм вакцин нэг 50,000 төгрөгөөр хийгдэг вакцин. А тэрнийг бол бид нар би одоо ард түмэнд юу гэж уриалгах гэж нөхдөө зэрэг илэгний Б вирусын халдваргүй ийм хүмүүс бол вакцин бүгд төр хамрагдах хэрэгтэй. Вакцин тэгж хамрагдаж чадах юм бол бид нар илэгний Б вирусын халдвар авахгүй, Б вирусын халдвар авахгүй бол Д вирусын халдвар авахгүй. Б Д вирус хамтраад тусчих юм бол цаазын ялал гэсэн үг. Найдвар байхгүй. Имчилгээ маш муутай. Ганцхан интерферон гэж имчилгээ байгаа. Интерферон 30% үрдүнтэй. Аа тэгээд хавдар авчаар залуу хүн тэр тусмаа халдвар авахаараа БД вирус халдвар авах чигээр айгүй хүн тусдаг. Одоо жишээлхэд бидний тэр одоо 27-той нэг 5 настай охинтой юм эмэгтэй илгэшилжүүлэн суулгах хэрэгтэй болсон. Ингээд хандив тусламж хэрэгтэй байна. 30 настай залуу хоёр хүүхдээ аа бас илгэшилжүүлэх хэрэгтэй болсон. Илгэшилжүүлэхэд ер нь ямар хүнтэй гэдгийг Монгол улсад бол 85 сая төгрөг байгаа шүү дээ. 85 сая төгрөгийн үнэтэй. Аа за энтхэг иймэрхүү улсууд бол нэг 40 орчим мянган доллар. Тэр бол тарэмэрэгийн жоохон дутуухан шиг хийгээд юм байгаа юм. Аа тэгээд цаашаага одоо шилхэд юу хий солонгос ингээд цаашаа явах юм бол 150 мянган доллар ингээд цаашаа үнэтэй. Америк нэгдсэн улсууд 250 мянган доллар үнэтэй. Илэг шилжүүлэх гэсэн шүү. Хамгийн хямдхан. Нэг юм асууя да. Тэр Америкийн тэр компани эмийг ингээд нийтээр сарахад бол яа өнгөтэй байлээ. А манай Монголд энэ хүмүүст өгч байгаа харвоны ямыг харахаар өсөг хэмжээнь яг адилхан мөртлөө цагаан өнгөтэй яагаад юм бэ? А тэр болох тэр зэрэг одоо хүмүүс ингэж хэлээд байгаа. Наадах чи гутлаа юм аа. Айгуут бол Монголыг туршилтын тулаа болгож байгаа гэдэг гэж. Тий. Тий. Яг хөө бид нар бол ерөнхийдөө нөгөө нацигдорж хуучин хүү гэж байгаа шүү дээ. Дэлхийд дахнаас мэдээлэл авахгүй болохоор зэрэг ингээд хүн мэдэхгүй юм худлаа хардаад байдаг. Жишээлхэд цагаан өнгөтэй байна гэдэг нь болох тэр яг хөө тэр болох тэр нөгөө хүртээмж хөтлмөр тэр улс орнуудад буцаагаад одоо Америк нэгдсэн рүү буцаад орж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол тэр компани чинь нөгөө олж байгаа мөнгнөөс нь одоо хумслаад байна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэрнийг ялгахын тулд Америк зарахч байгаа тэр юм арай нэг өөр өнгөтэй одоо Монгол юу гэдгийг бусад орнуудад одоо зарахч байгаа юм ээ цагаан өнгөтэй ч юм ингэж хийж байгаа. Тэр хоёрын хооронд бол химийн томьёо найрлага бүтцийн үед ямар ч ялгаа байхгүй зөвхөн бодогч бодсол байх. Одоо харвоны ямыг Монголд аль бишээр хизээс эхлээд тарааж хүмүүс сууж эхэллээ. Энэ чинь энэ оны ихээр одоо 15 оны 12 сарын сүүлээр л анх яаж эхэлсэн шүү дээ тарааж. Одоо уугаад 3 удаагийнхаа курс имчилгээг уугаад дууссан хүн хичнээн байгаа. Одоо улсын хэмжээнд бол нэг 1520 20 орчим хүмүүс байгаа. Уугаад дууссан. Гэтэ тэр хүмүүсээс чинь юу байгаа шүү дээ. Зарим хүмүүс нь нөгөө илгэний хатуурлынхын төвшин их болцсон учраас 6 сар уух хэрэгтэй хүмүүс байгаа. Аа. Одоо бол ерөөхдөө илгэний төв дээр жишээлхэд имчлэгдэж байгаа улсуудын юуг нь аваад үзэхэд ихний сард уусан хүмүүсийн 92% нь вирусын хэмжээ 100,000 дахин буурсан байна. 100,000 дахин. 100,000 дахин. За. Аа, ерөөхдөө бол нөгөө ягаараа имчилгээнийхээ өдөрдөмжөөр бол 6 сард хүмүүс 3 сарын дараа имчилгээгээ дуусгаад ихэнх хүмүүс бол 3 сард дууссан байгаа тийм юугаар 6 сарын сүүлээр дуусаад дахин шинжилгээг хийлгээд тэгээд тэр нөгөө одоо бүрэн идэгсэн эсэг нь гарч ирэх юм. Аа, тэгэхээр зэрэг 6 сарын сүүлээр бол жишээлгээд за тэр ихний 1500 имчилгээсэн хүний тедэн хүнэнд одоогийн байдлаар 1500 хүний одоо хідэн одоо тэр нөгөө тэр вирусийн тоо гэж байдаг тийм буурсан байна. Одоо яг одоо имчилгээний үр дүн тедэн хувьтай гэж хэлж болох юм. Имчилгээний үр дүн одоо бол яг хөө имчилгээний үр дүн гэж хэлж болохгүй. Яг гэхдээ 6 сард ерөнхийдөө үр дүнд гарна. Аа ихний байдлаар бол имчилгээний үр дүн их сайн байгаа гэдэг. Бүх хүмүүсийн вирусийн тоо багассан. Тэр бол ерөөсөө шинжлэх ухааны үр дүн чинь тэр бол марга тэрнтэй маргаад ахчих. 94.5% байна гэсэн баг. Оо тийм ерөнхийдөө бол 100 хүн имчилхэд 95 хүн бол бүрийг идэх шүү дээ. Бүтээ бүрийг. Гэхдээ одоо C вирустэй хүн за би одоо гэдэг бүр хөдөө. Одоо танаа нутагт говалтай жаргалнтад байгаа хөдөөний нэг хүн манай нөтрүүлийг харж иж болно. Яаж энэ C вирусыг унах вэ? Одоо хэн тандах хөстөө? Аа одоо энийг бол харин хөдөө орон нутагт болж хүм эмийн хэрэг юу одоо нэг вирус тоолох шинжилгээ гэж байгаа юм. Тэр одоо хамгийн чухал шинжилгээ байна. Тэр шинжилгээний хүртээмж аягүй муу байна. Улаанбаатарт л одоо улсын хэмжээнд 10 лаборатори шүү дээ. Заавал хотод ирээд л
Тэр лаборатори. А яг уу жишээлхэд элэгний төв бол нэг 10 аймагаас цусын аваад ингээд юу хийж байгаа. Тэгэхээр жишээлхэд гоолтой бол нэг унтан аймгийн нэг нь үнэн үг хэлэхэд унтан аймгийн нэг нь Усан аймаг их сайн үйл ажиллагаа явуулж байгаа. Усан аймгийн засаг дарганы намын газар их санаачлагтай ажиллаж байгаа. Баян онгор тодорхой үйл ажиллагаа явуулж, өмнө говьд явуулж байна, хөвсгөлд явуулж байна, тийм ээ. Ингээд ер нь бол одоо улс орон даяар энийг идэвхжүүлэх хөдөөгийн ард түмэн байна. Бас энэ эмчилгээнд хамрагдах. А тэгээд чухамдаа явж болно шүү дээ. Хамгийн чухал зүйл бол эрүүл мэндийн даатгалаас энэ C вирусын эмчилгээ хөнгөлөх байна. Бид нар бол 80% хөнгөлөх ёстой гэж үзэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага судалгаа хийгээд одоо Монгол улсын эдийн засгийн нөлөөлж байгаа. Би энэ эдийн засгийн хэмжээг тоглоод. За. 2015-аас 30 оны хооронд бид нар юу ч хийхгүй одоо байх байдгаар л байж хэм бол 3 их 80 төгрөгийн хохирол эдийн засгт очиж байгаа юм. Өвчтэй хүмүүсээс болоод. Өвчтэй хүмүүсээс болоод өвчтэй хүмүүс эрт нас орж байна. Хөдөлмөрийн бүтээмжгүй болж байна. Илүү их гадагшаа мөнгө өрсөж байна. Монгол банкны гаргасан тоогоор 58 сая доллар гадагшаагаар жил гарч шít. Эмчилгээний зардал. Шилжүүлж байгаа мөнгө шít. Бид нар ч ихэнхдээ хармаарч аваад гарддаг шít. Тэгвэл банкар шилжиж байгаа 58 сая доллар буюу 120 орчим тэрбум төгрөг. За тийм байна. Гэтэл 171 тэрбумыг зараад зарахад бол Монгол улс бол 2020 он гэхэд бол цэвэрүсгүй орон цэвэрүс болно тий. Тэгэл яагаад төр засыг нэг дэмжихгүй байна? А яг уу тодорхой үйл ажиллагаанууд явж байна. А гэхдээ бид нар ингээд өдөрт 7 хүн асварж яхад бид нар энийг үгүй тэр чи одоо нөгөө цэвэрүсийн нэг сарын хэрэглээ болох 400 долларыг гаргаж чадахгүй зөндөл үү штэ. Чухамдаа яг нэг нөгөө үннийг хэлэхэд байна штэ. Одоо ингээд 1500 дээр нь дахиад сая одоо нэг 2000 хүний эмчилгээ ингээд тараглаа. Одоо бид нар ингээд бод байдал дээр ажиллаж байгаа хүмүүсийг харахад мөнгөө гаргаад эмчилдэг хүн байхгүй болчиход байна. Байхгүй. Өнөөдөр гаргах гэсэн ч байх. Гаргах гэсэн ч байх. Монгол хэдэн хүн цэвэрэжтэй байгаа? Аа, бидний гаргасан тооцоолоор нэг 150 орчим мянган хүн. 200 орчим мянган хүн байгаа. 150 мянган хүн яаралтай эмчилгээ хийх хэрэгтэй юм. 150 мянган. Гэхдээ одоогийн байдлаар ердөө нэг 3500 хүн л эмээ аваад л явж байгаа юм байна. Яг тийм. Хэр улс мөнгөний гаргах юм бол 200 мянган хүн нэг зэрэг баг өгөх боломж байна гэсэн үг. А яг уу бид нар энэ жил бол нэг 15 мянган хүн, дараа жил нэг 30, 35, 35 ингээд 150 мянган хүнийг 2020 он гэх дэмжлэлд дуусгах бүрэн боломжтой. Тэгэхэд байна шүү дээ. Бид нар нэг төгрөг өнөөдөр энэ зарахад 2030 он гэх нөгөөх нь 22 төгрөг болж байгаа байхгүй юу? Ингээд ийм эдийн засгийн үр ашигтай. Одоо бид нар замаар л яриад үзье л дээ. 170 тэрбум төгрөг гэдэг бол чухамдаа нэг 100 км зам тавих л мөнгө байхгүй юу? 100 км зам Монгол улсад хэрэгтэй мө? Бид нар зөндөө зам барьж байна. Сайн хэрэг. Гэхдээ 150 мянган хүний эмчилж идэгээгээд 150 мянган хүн эмчилж идэгээх юм бол 2030 он гэхэд бид нар 45800 хүний амийг илгийн хор тавтар хатуурлын нас баралтаас аврах боломжтой байна. Монгол улсын зарим нэг аймгийн хүнээс ч илүү тоош. Дэлхийд ийм зүйл хийгдсэн зүйл байхгүй. Тийм болохоор бид нар энийг хийгээд. Гэхдээ дэлхийд монгол шиг юм олон элэгний өвчтэй вирустэй байхгүй шүү дээ. Бас ховор. Яг. Гэхдээ ховор гэж бид нар нэгд дээч вирус. За нэг зочны ярилцлыг асуултыг авчи. За таны сонсож байна. За сайн байна. Таи тарай мэдэргий. Тарай мэдэргий юу? Чухал асуулт. Би энэ монгол залууд бахархаж байна Наран Баатар. Таа бол яг энэ хамгийн гол тэр Америкийн одоо энэ илгэний ЦБ вирусын эсрэг тэр байга төвдөр нь энэ ажлыг хийсэн өөрөө л Монгол талын нэг хүн байж тэ төлөөлөгч. Энэ нэмээ энэ дотооддоо үйлдвэрлээд манайхан яг нэг 50,000 юу 200,000-300,000 төгрөний цалинтай 500,000 төгрөний цалинтай 500,000 а тэгэхэд 5,000 долларга Монголын ханш үнэхээр аймаар угаалт төгрөгний ханш. Тийм учраас ард түмнээ сайхан ирүүлжүүлэх энэ ариун үүсэлтэй маш хамтдахыг хүсэн өрөөж байна. Тэгээд ер нь та энэнийхээ төлөө энэ 3 сая илгэнэх дахан дүүсийнхээ төлөө хийж байгаа энэ ажил чинь өндөр амжилт төрсөн. Хүшээ бид нар үнэхээр ард түм өвчин зовлонд их баригдсан байх шүү. Ингэж болохгүй бид нар сая 569,000 км квадрат нутгаар нэг дараа уурснаар суул. Аа миний тооч сая хүний асуултыг би дахиад асуучих. Гэхдээ Монголд энэ нэмийг хийх боломж бий юу байхгүй юу? Зөвшөөрлийн нөхөө Америкас. Аа боломж бий. За боломж бий. Энийг бид нар бас ерөнхийдөө бас харж үзээд байгаа юм. Тэгэхээр зэрэг яг уу энийг бол ус цаашаа судлаад Монгол улсад хийх боломж бол бүрэн байна нээлттэй байгаа. Нээлттэй байгаа. Аа тэгээд тодорхой бүтээгдэхүүнүүд нь авчирчээд яг уу бид нар үйлдвэрсэн үйлдвэрлээгүү. Яг үйлдвэрлэл бол бас бүр сайн тийм ээ. Монгол хийж чадна. Чадна. Монгол хүн
бид нар өөрснийгөө чадахгүй гэд ингээд хийгээд ерөөсөө явж болохгүй байна. Бид нар биш энэ чиглэлээр Монгол улс дэлхийн жишг улс болоод бид нар энэ ингэж хийд юм а гэд дэлхийд харуулах боломж бид нарт байна. Тэрний төлөө бид нар зүтгэж юм. Бид энэ харууныгаа өөрсдөө хийх юм бол нэгдүгээр нь хамаагүй хямд тусах бах, тийм ээ. А 200 мянган хүний аим аврагдах нь байна. Тийм. Энийг бид нар ямар ч байсан гэсэн явж явж эцсийн зорилго юу вэ? Монголд хийх нь үү? Эсвэл гаднаас судалж хамгийн гол нь нэгж эмийнх нь үнийг хямдруулах хэрэгтэй байна. А дэлхийн зах зээл дээр одоо хямдарчихсан байна. Бид нар одоо 250-аа үнтийг оо хямдхан байна гэж баярлаад байна шүү дээ. Оо хямдарчлаа. Нөгөө 1200 чинь 400 250 болоод 1200 750 болчихсон. Одоо 250 болчихсон юм уу? 250 болчихсон. Хэзээний төр? Тийм. Монгол Impix Mylan гэдэг Америкийн энэ эдгэхт үйлдвэртэй компани яг Lidwear гэж байгаа шүү дээ. Одоо Harmony-тэй яг адилхан үйлчлэгээд энэ дэр шилхэд би ард түмэндээ хандаад хэл эрдэмтэн хүний үед хэлэхэд тэр 250 им 400 им ямар ч ялгаа байна. Яг адилхан үйлчлэгээтэй. Тэгээ Монгол хүн чинь нөгөө 400-ийнх нь илүү сайн байх, 250-ийнх нь арай чанар муутай гэж бодно шүү. Тэг ин тэгж бодно бодно. Тэгж бодох хүмүүс байгаа. Гэхдээ эрдэмтэн хүний үед би юу гэж хэлэх хүүхдэр энэ хоёрын хооронд ялгаа байхгүй. Та эдийн засгийн хувьд нөхцөл болцоогоо харж агаад $250 имчилгээ хийхэд $400 имчилгээ тэр имийг аваад уусантай яг адилхан үйлчлэнэ. Яг адилхан үйлчлэнэ. А бидний тавьж байгаа зорилго, онм сангийн тавьж байгаа зорилго бол энэ 250-ыг хямдруулаад бид нар $50 болгох зорилго. А $50-ыг 3 сар $150 хүн имчилгээ хийлгэж чадах юм бол за $150-ыг бол манай ард түмэн бас нэг хийчих боломжтой. Гэхдээ энэ хямдруулсан үйл ажиллагааг төр засаг зохион байгуулаад байгаа юм бишээ. Эрүүл мэндийн спортын яам энийг хийж байгаа юм биш. Танаа онм сан хийж байгаа. А мэдлийн байгууллага хийж байгаа. Монголын иргэний эмчлэгийн нэгдлэг онм сан гэсэн ийм хоёр байгууллага ерөнхийдөө энийг удирдах жаа. Гэхдээ манай компаниуд орж иж байна. Онбол, Impix гэдэг бүгдөө ингэж хамтраад хийж байна. За. Энийг одоо ингээм хямдруулаад өгч байгаа тэр гадны компаниудтай хамтарч байна тийм ээ. Одоо бол төр зэсэг юм ах их цаг нь болсон. Тэр хямдраад орж иж байгаа миг эрүүл мэндийн даатгал гэж сайн тогтолцоо байна бидний. Энэ тогтолцоогоо хэрэглээд хямдруулах хэрэгтэй. Өшөө хямдруулаад өгөх. Өшөө хямдруулаад өгөх хэрэгтэй. А тэр хямдрахыг хүлээх хэрэггүй. Өнөөдөр бид нар өдөр 7 хүн асуураад байхад хүлээгээ сууж яддаг цаг биш. Өнөөдөр хурдан яаралтай бид нар тэр 80%-аар хөнгөлөх шийдвэрээ гаргаад энэ 80%-ийг би зүгээр санаанаас гараад тавьсан тав. Эрүүл мэндийн сайд нь ч байхгүй шүү дээ. Жи улс төржөөд ирсэн. Энэ асуудыг чи хариуцж байгаа хүн байхгүй шүү дээ. Ихдээ энэ асуудал бол эрүүл мэндийн яам дээр шийдэгдэх байхгүй юу? Эрүүл мэндийн яам бол хүсэлтэд өгцөн. Эрүүл мэндийн яам чухал үүрэгтэй үүрэгтэй. Аа гэхдээ эрүүл энэ бол сангийн яам хүн амын хөгжил нийгэм хамгааллын яамны ажил. Тэр эрүүл мэндийн даатгалын үндэсний зүйл гэж байгаа. Яг бид нэг ажлын хэс гараад ажиллаж байна. Одоо энэ бол их хурлын гишүүдийн ажил. Их хурл дээр л юу тавигдсан шүү дээ? Төсөв тавигдсан. Тийм. Тийм. Төсөвт бид нар энэ жил эрүүл мэндийн даатгалын зардлын төсөвт бид нар 30 тэрбум төгрөгийг суулгаад өгчих юм бол бид нар 16 мянган хүний эмчилээд 16 мянган хүний ардалт байгаа тэр олон хүмүүсийг энэ ядуурлаас авчих юм боломж байна. Нийт 200 мянган хүн илгэний цаг үрж таах. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн төмний үг нэвтрүүлгээр илэгний энэ харууны эмийг оруулж ирсэн энийг хамгийн анх санаачилж байгаа Наранбаатар гэж залуу оролцлоо. Онм сангийн Туучийн дарга Дагштаржийн Наранбаатар говалтай уугуул. Тэгэхээр та бүгд манай нэвтрүүлгийг дараагийн давталтаар үзэж болно. Түүнээс гадна интернетээр бид тавих болон facebook.com руу ороод facebook.com руу ороод Улаанбаатар гэж хайж болно. Энэ миний өөрийн Facebook байгаа. Тэрэн дээр би маргааш ярилцлагын тавина. Улаанбаатар руу Чингис хаан Гингис хаан гэсэн. Түүнээс гадна youtube.com руу ороод search юу хайлт хийдэг хэсэгтэр шууд гэж бишээ заавал LCN TV-ээр бас бидний ярилцлага орно. Түүнээс гадна би өөрийн аккаунт болох YouTube дээр байгаа A59Go юу Арслан 59 гомсрон гэдгийн ихний хоёр үсэг орсон энэ дээр бас тавина. Тэгэхээр та бүгд элэгний цэ вирустай бол элэгний өвчтэй бол элэг цэг эмэн гэсэн хаяг руу ороод тэнд байгаа тэр 10 лабораторид одоо хандаж болох юм байна. Мөн тантай холбоо ярих бол утасны дугаараа дахиад хэлэхгүй юу? Болно. Миний гар утасны дугаар 99977. 99977737 гэдэг утсаар эсвэл шин зам гэж бол монголчууд ярьдаг 13 дугаар хаалт байдаг шин зам байгаа натур худалдааны төвийн тэрний тэнд байгаа шин гүүрний баруун талд элэг төв гэдэг байгаа. Тэгэхээр Монголд 200 мянган хүн C вирустэй юм байна. Бид маш хурдан энэ C вирусыг устгахгүй бол аюултай. Ягаад гэвэл C вирус гэдэг маань шүдний сойзоор одоо хомсны хайчаар эсвэл юугаар сахлын хутгаар
Самар хүртэл халддаг ийм аюултай зүйл байгаа. Тэгэхээр цаг үнэхээр маш бага байгаа учраас танд сүүлийн нэг 2 минутыг үлдээе да. Тийм. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцож байгаа юм бол үнэхээр эрдэмтэн хүн, гой болтан уугуул, эцэг нь дон сургуулийн багш байсан, их нь сувлэгч байсан гэсэнтэй. Энэ хүн, энэ хүний дүү хоёулаа одоо нэг нь Америкт доктор хамгаалсан, нөгөө нь Кембриж доктор хамгаалсан хүн байгаа. Америкт доктор профессороор ажиллаж исэн ийм хүн байгаа. Тэгэхээр бид бол үнэхээр монголчуудынхаа төлөө санаа зовж байгаа. Танд ердөө 30 секунд үлдчихлээ. За баярлалаа. Тэгээд бид нар өнөөдөр Цэвэрсийн тухайг тогтож ярьлаа. БД вирус гэсэн бас үнэхээр асуудал, сэтгэл хөндлөсөн ийм асуудлууд бас бий. Тэгэхээр тэр талаар магадгүй дараагийн удаа ярилцах бах. А тэгээд бид нар нэг л зүйлийг хэлж байгаа. Бид энэ нутагта их орондоо элгэн халуун нутагта элэг бүтэн амьдрах ёстой. Энийг л бид нэр хийх ёстой. За баярлалаа таны цааш төвөл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа.